Өглөө болгон үлдээд телевизтэй хамтдаа өгцдөг. Нийт үзэгч та бүхнийхээ энэ сайхан өглөөний мэндийг ирж байна. Тэгэхээр үлдээд телевизийн их өглөө ярилцлагын шууд нэвтрүүлэгтэй хамт байдаг үзэгчдэд дахин баярлалаа гэж хэлмээрээ яг одоо өнөөдрийн манай хүндтэй зочноор оршихуйн тантраа төрийн бас байгууллагын тэргүүн Дорж Готов хүрэлцээрсэн байна. Танд энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Өглөөний мэнд хүргэе Монголын ард түмэндээ. Баярлалаа. За, оршихуйн тантраа төрийн бас байгууллагын талаар яриагаа эхлэе гэж бодож байна. Яг юу хийдэг, ямар зорилготой, ямар зорилтыг хэрэгжүүлж байгаа төрийн бас байгууллага лээ. За, манай оршихуйн тантраа төрийн бас байгууллага нь бол цэвэр оюун санааны байгууллага байгаа. Тантра гэдэг бол одоо дэлхийд даяараа сонгомол үнэн гэж орчуулагддаг. За, энэ сонгомол үнэн гэдэг одоо хүн төрөлхтөн үүссэн цагаас хураагдж ирсэн сонгомол үннүүд дээр одоо үйл ажиллагаа явуулдаг байгаа. Манайх бол нэн шинэ орчин үеийн тантра буюу нэн шинэ орчин үеийн сонгомол үннүүдийг гаргаж ирэх зорилготой байгууллага. Тэр ч утгаараа бол би одоо хүн төрөлхтний 50000 жилийн одоо соёл иргэншлийн ололтыг нэн орчин үеийн шинжлэх ухаан техникийн ололтуудтай нийлүүлж нэгдсэн нэг тийм маш супер гоё одоо бяцлаглыг нэгийг хичээсэн. Тэгээд энэ үр дүндээ хүрж яваа. Тэгээ энэ сайхан мэдээгээ бол одоо Монголын ард түмэнтэй хуваалцах гэж өнөөдөр ирлээ. За ингээд Монголоос бол дэлхийд гарах маш оюун санааны өндөр сайхан бяцлаглын шинэ арга зүй нэгдлээ. За энэ маань цаашаа бол одоо хүн төрөлхтний амар амгалан амьдрах зөв соёл бүр цаашлаад бол төгс гэгэрэл нирвантай холбогдож явах болно. За жишээлбэл одоо дэлхийд даяар янз янзын хүмүүс одоо янз янзын урсгал бяцлаглуудыг нээдэг шүү дээ, тийм ээ. Гэтэл Монголоос бол их ховроод дандаа ашиглагч байдлаар бид нар өмнө нь бол ирсэн байдаг. Гэтэл одоо өөрсдөө ямар агуу зүйлийг нээж чадах вэ гэдэг дэлхийд дахинд үзүүлэх цаг болсон. Сүүл хөхөж өссөн монгол хүний ухаан ямар байдаг вэ гэдгийг харуулах цаг болсон гэж үзээд одоо шинжлэх ухаан эртний тантрын одоо ололтуудыг нийлүүлсэн одоо нэн шин тантра буюу оршихуйн тантра гэж шинэ бяцлаглыг үүсгчихэд байж байна. За оршихуйн тантра гэдэг цаашаа дэлгэрүүлэх юм бол ерөөхдөө бүх юмд хамааралтай. За хамгийн доод түвшиндээ бол квант механик, физикийн одоо нарийн төвшөнд үзэхнэ шүү дээ. Үүнээс гадна дээд чатандаа болохоор бол сансрын технологи. Сансрын одоо үзэл санаа бүх зүйлийг багтаасан маш өргөн дэлгэр бяцлал болсон л доо. Квант механикаас ахгуулаад ер нь сансар огторгуйг хамарсан том тийм бяцлагын арга зүй гэсэн үг. Энэ бол одоо дэлхийд дээр бол дөнгөж мэдлээд байгаа арга зүй. Одоохондоо дэлхийхэн үнийг аль ч газар оронд үнийг судалж чадаагүй байна. Судлах гэж оролдож байна. Гэтэ хэн урдсан нь хожно. Бид нар энэ тантрийнхаа өөрийнхөө одоо оршихуйн тантраа урсгалаа хөгжүүлснээр бол үүнийгээ бол дэлхийд сайн сайхны төлөө ашиглаж болно. За Монгол улс маань бас хэрэгтэй. Оюун санааны энэ үнэт зүйлийг одоо капитал хэлбэрээр болгож болно. Хувь хүн өөрөө ашиглах юм бол хувь хүний амьдрал ч гэсэндээ маш гоё өөрчлөлтүүд орж ирдэг. За жишээлбэл одоо үгүй ядчил бяцлаглын аялал жуулчил гэдэг цоошин салбарыг үүсгэх болцоотой болоод ирж байгаа. Одоо Монголд бол дандаа үр хүчтэй аяллахаа орж ирж байна. Эсвэл нэг байгаль үзчихэд явж байна. Монголыг сонирхох хүмүүс одоо цөөрч эхэлж байна. Энэ үед бол цоошин дэлхийд гарч ирсэн шинэ бяцлаглыг гаргаад ирвэл яах вэ? Дэлхийд даяараа оюун санааны эрэл хайгуулчид нэрх нь шүү дээ, тийм ээ. Оюун санааны эрэл хайгуулчид нь болохоор бол бүгдээрээ боломжтой, бүгдээрээ одоо жинхэнэ одоо капиталыг Монгол улсад тухайн очсон орондоо өгж чадах хүмүүс байдаг. Тийм хүмүүсийг татаж эхлэх нь шүү дээ, тийм ээ. За хоёрдугаарт болохоор бол манай салбарууд маань бол олон оронд ингээд төгснээрээ бол одоо Монгол гэдгийг бол сурталчлаад тэгээд урд өмнө нь бол Монголоос бол ямар нэгэн буддаа ч юм уу ямар нэгэн тийм оюун санааны одоо хүмүүс нэг төрөөгүй байсан. Үүнийг бол одоо шинээр төрүүлэх боломжтой болж эхэлж байна л да. За тэгэхээр бол
энэ эрен бол бомбын эрен буюу майдрын эрен болж байгаа тийм ээ. Тэгэхээр майдрын эрний гол санаачлагыг бид нар өөртөө авах хэрэгтэй. Олон улс орнууд энэ майдрын эрен, майдр бурхны санаачлагыг гартаа авах гэж оролдож байгаа. Гэтэл үүнд бид нар одоо оролцох бүрэн эрхтэй байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд энэ эрхийнхээ дагуу энэ тэмцэлд оролцож одоо энэ нөгөө уралдаанд оролцож бид нэр санаачлагыг гартаа авснараа бол Монгол улс маань дэлхийн оюун санааны төв болох болцоотой болж байгаа юм л да. Тэгэхээр бол манай оршихуйн тантраа төвийн одоо гол зорилго бол Монгол улсыг оюун санааны төв болгохын төлөө тэмцэж байна да. Маш цоошин бяцлаглаар хуучин биш тийм ээ. Оюун санааны төвийг бол одоо дэлхийд даяар оюун санааны төвүүд олон байна л да. Ватикан байна тийм ээ. Одоо Славян гаралтнуудын оюун санааны төв бол Ватикан. За буддийн шашинтан одоо Азийн орнуудынх болохоор бол Дарамсала энэ итгэд одоо далаа өгш тэргүүтэй хүмүүс байна. За ингээд оюун санааны төвүүдээ ингээд ер нь ингээд тоолох юм бол 200 гаруй оюун санааны төв болох болцоотой тийм бяцлаглалын урсгалууд хөгжсөн байдаг. Гэтэл нин шин одоо хөгжиж байгаа манай бяцлал бол эднэртэй бол мөр зэрэгсэх болцоотой. За тэгэхээр оршихуйн тантраа бол оюун санааны төв болгоё гэдэг зорилттой гэж байна. Тэгэхээр яг ямар бяцлал хийдэг юм бэ? Маш олон бяцлаглууд гадуур байна л да тий. Тэгээд яг одоо телевиз үзэн суугаа үзэгчд маань бас бодож иж магадгүй ямар бяцлал юм болоо, яаж хийдэг юм болоо, хэдээр хугацаанд үр дүнгээ өгдөг юм болоо гэх мэтчлээ. Маш олон бяцлаглалын талаар асуултууд бол байгаа. Энэ талаар хариулаач. За манай бяцлаглалын гол арга зүй нь болохоор бол хүний дотоод давтамжийг өндөрсгөж өндөр давтамжаар хүнийг өөрийг нь сэрээдэг тасгал байгаа. За хүний сүнс бол одоо унтаа байдалд байдаг. Түүнийг бол бид нар өндөр давтамжаар одоо угдчих байдлаар сэрээдэг. Гэхдээ ямар байдлаар нөгөө өндөр давтамжийг үүсгэх гэхээр хүн өөрийнхөө оюун санааны хурд, сэтгэлийн хурдан дээрээс үүсэж байгаа. За энэ сэтгэлийн хурд бол одоо квант механикийн төвшнөөс гаргаж авч байна. Одоо атомыг тойроод эргэж байгаа электроны төвшөнд өндөр хурдыг дотоод сэтгэлдээ бий болгоод тэгээ сансрын төвшин рүү шилжүүлээд ирэхээр бол бүхэл оршихуйн одоо эзэн хааны суудалд аваачдаг тийм одоо хаан бяцлал гэж нэрлэх юм уу та тийм ээ. Тийм хааны одоо үзэл санаатай хааны төвшөнд аваачдаг өндөр давтамжийн бяцлал байгаа. За энэ бяцлаглыг болохоор бол одоо оюун санааны хурдаар хийдэг. За ихэнх бяцлаглууд бол гадуур байгаа бяцлаглууд бол амьсгал дээр төвлөрдөг. За янз бүрийн одоо төсөөлөлөөр төвлөрдөг бол одоо манай бяцлал бол өөрийнхөө сүнсний давтамж руу өгдөг, дотоод гүн рүүгээ өгдөг. Тэгээд тэр дотроос өндөр давтамжаар бидний сүнс маань бол тесрэлтэнд ордог. За тесрэлтэнд ороод бүхэл оршихуй руу одоо задралд ордог гэсэн бүх мэдрэмж. Ингээд бүх оршихуйгаа мэдрээд ирэхээр одоо оршихуй эзэн хааны одоо титмийг зүүж одоо хаан бяцлагч буюу даянч нар боллоо л гэж одоо үздэг л дээ. За бүх бяцлагалд болохоор бол одоо дайчин чадварыг хөгжүүлдэг. Дайчин одоо өөрийгөө дайчлах, оюун ухаанаа дайчлах гэдэг. А манайх болохоор бол хаан чадварыг дайчин биш дайчныг эрхшээдэг хаан гэж байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол ерөнхийдөө хаан үзлийн бяцлал гэсэн үг л дээ. За хаан үзлийн хүч чадлыг хаанаас авах вэ гэвэл хүн өөрийнхөө сүнснээс л гаргаж байгаа. Хин нэгэн дээрээс одоо хин нэгэн эрдэм номтой хүн дээрээс ирээд биднийг сайхан болгочихгүй. Хин нэгэн буддаа хажуугаас биднийг сайхан болгочихгүй. Буддаа гэдэг чинь өөрөө тэр өөрөө гэдэг чинь өөрөө асар их өндөр давтамжийг одоо гаргаж ирснээрээ биеждэг зүйл байх нь шүү дээ. За тэгэхээр бол одоо ерөөдөө манай бяцлал бол хүн төрөлхтний 50000 жилийн ололт амжилтуудыг өөртөө багтаасан. Бас нийт шинэ орчин үеийн физик техникийн одоо физик химийн шинжилгээ ухааныг өөртөө багтаасан гэдэг утгаараа бол өмнөх буддаа нарынхаа сургаж ясныг бол суйрлна. Дээрээс нь одоо физик химийн тэр онлууд дээр нь явж байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас одоо хавсраад тэгээ буддаа үеийн буддаа нарын одоо сургаалыг бол хэрэгжүүлэхэд аль хэр хурдан хэрэгжүүлэх вэ гэдэг дээр явах нь шүү дээ. Ер нь бол
түүхэнд бол маш хүчтэй бяцлаглууд байж байгаад алга болцоож байсан. Тэгээ нууцлж байсан. Ягаад гэвэл маш аюултай гэдгийг нь одоо мэдрээд хэрэгээр нууцлж байсан. Тэрийг бид эргэж сэргээж байгаа. За жишээлбэл одоо хүний оюун санаа нь төлөвшөөгүй байхад их хүчийг өгчөд юу болох вэ? Хурц утга барьсан хүүхэд шиг болд юм байл да. Тийм аюултай байдлаас гарахын тулд бол одоо эртний нууц бяцлаглуудаа бол нууц тарин, нууцын бяцлал гэдээ нууцлж эхэлсэн байдаг. Энийг бид нэр одоо аюулгүй байдлаар өндөр давтамжинд шилжүүлээд тэгэд дэлхийн одоо нийт хүн амд одоо өөр суралцахыг хүсэн хүн амдаа бол чөлөөтэй дэлгэж өгч байгаа. Ийм цагч ирж гисэн. Ягаад гэвэл одоо энэ дэлхийн маань бол өндөр давтамж, өндөр хамгаалт шаардагдсан тийм 90 байна. Одоо цөмийн аюулын зүүн, химийн аюулын зүүн. Энэ химийн аюулын зүүн, цөмийн аюулын зүүн одоо бүх хүн төрөлхтөнд аюул гамшиг тохиож байна. Энэ бүгдийг бол дээрээс бурхтууд одоо бүх бурхтын орнуудаас мэдрээд тэгээд энэ дэлхий рүү өөрийнхөө одоо тэр аврагчийг явуулсан. Тэр аврагчийн үйл ажиллагаа ямар байхаагүй л гадна талаас нь аврах биш, дотроос нь аврах, дотроос нь хамгаалт хийж өгөх байх нь шүү дээ. Тэгэхээр бол манай бяцлал бол энэ химийн аюул, цөмийн энергийн аюул одоо тэр цацраг итвэх дэлхийд даяар тарж байна тийм ээ. За жишээлбэл Японд одоо цунами болоод Фукушима гэж цахилгаан станц дэлбэрсэн, Чернобыль дэлбэрсэн. Тэгээд биднэрт мэдэгдээгүй хичнээнч одоо энэ цөмийн аюулууд болоод өнгөрсөн байгаа. Тэгэхээр энэ хүн одоо дэлхийд даяар бүрэн тархаж эхэлж байна. Энэ үед бол хүн төрөлхтнийг аврах одоо аврагч ирнэ гэсэн лүндэн бусад одоо шашнууд ч байдаг, ном дээр ч байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол манай бяцлал бол энэ бүгдийг бол одоо энэ авралын лүндэнг бол яг үнэн бодит болгохоор нээгдсэн тийм бяцлал байна. За жишээлбэл химийн хор гэдэг чинь долгион байдаг. Цацраг итгэх бас долгион. Тэгэхээр хүнээс гарч байгаа долгион тэр хорыг давах өндөр түвшинд итгэвчээд ирэхээр яах нь хамгаалттай дархлаатай болж эхлэх нь шүү дээ тийм ээ. За энэ дархлаагаараа бол бид нар бол энэ дэлхийд даяар тархаж байгаа энэ аюулуудыг бол гамшиг бол давах болцоотой. За ихэнх одоо богдсын лүндэн, за Ванга, Дюнов гэж одоо хүмүүс байдаг л да лүндэнгээ үлдээсэн байдаг. Одоо энэ зууны одоо гигантнууд хүртэл тийм ээ. Тесла, Никола Тесла зэрэг гигантнууд байна л да Европ гигантнууд. Тэд нар болохоор бол юу гэж зөгнсөн бэхээр бол өөрсдөө хийж байгаа энэ шинжлэх ухааны олдууд нь эргээд хүн төрөлхтнөө устгахад хүрэх юм байна. Энийг ямар нэгэн гайхамшиг одоо ирж биднийг аврах хэрэгтэй байна. Гэхдээ үүнийг бол одоо бурхтууд бол хараад суухгүй хин нэг ирнэ гэж зөгнсөн байдаг. Тэр зөгнөлийн дагуу одоо доржихтуу одоо миний бие бол ирж хүн төрөлхтөнд шинэ бэлэг барьж байгаа. Ямар бэлэг вэ гэдэг нь болохоор бол одоо бурхтын орноос ирсэн их гал гэрлийн бэлэг байх нь шүү дээ. За өндөр давтамж гэдэг бол нам төвшөндөө гал байдаг. Дээшлэхээр янз бүрийн гэрлүүд болдог. Хамгийн дээд төвшөндөө бол төгс гэрлийн гэрэл болдог. За жишээлбэл одоо бид нар гэрлийн тухай ойлголтыг бол одоо мэддэг шүү дээ. Амьдрал дээр хэрэгэлдэг. Рентген гэрэл, ультра ягаан гэрэл, инфра туяа, за энгийн цагаан гэрэл, ийм олон гэрлүүдийг бид нар мэддэг тийм ээ. За одоо лазерын гэрэл гэдэг өндөр давтамжийн гэрэл байна. Гэтэл эдгээр гэрэл маань бол сайн тогтворжоогүй аюултай гэрлүүд байдаг. Цацраг итгэвч өөрөө гэсэндээ аюултай тогтворжоогүй гэрэл байна шүү дээ. Үүнийг бол одоо бүрэн шийдэх гэрэл нь бол хүний тогтворцсон гигэн гэрлийн гэрэл буюу төгс гэгэрлийн гэрэл байдаг. Энэ гигэн гэрлийн тогтворцсон гэрэл бол одоо маш өндөр давтамжинд секундэд хэдэн одоо тэрбум удаа давтагддаг энэ өндөр давтамжийн гэл одоо хүнээс гаргах юм бол хүн төрөлхтөө өөрийгөө аварч чаднаа гэдэг бол ололтыг бол багш нь бол гаргах чад байгаа. За ер нь бол төгс гэгэрлийн давтамжийн бол одоо тоо хэлбэрээр бол гаргасан. За энэ ертөнц үүсэхдээ бол их тесрэлт гэдэг юмнаас үүссэн байдаг. Их тесрэлт. Одоо их тесрэлт бол бидний бүтээгээ явж байгаа. Маш өндөр одоо тесрэлтийн давтамж маань бол бид бүхнийг бидний одоо молекулыг тогтвортой байлгах тэр даралт шахалтыг бол их тесрэлт үүсгэсэн байдаг. За их тесрэлт байгаа учраас бид амьд байгаад байгаа. Бидний бие байгаад байгаа. Гэвтэл энэ их тесрэлт дотор ч нь бол одоо хортой тесрэлт, хортой долгион,
эерэг долгионууд бүгд явж байгаа. Энэ бүгдийг л одоо нэгдсэн нэг хэмэд оруулах нь болохоор төгс гэгэрлийн долгион буюу хит өндөр давтамжийн долгион тогтворцсон энэ долгион байх нь шүү дээ. Энэ долгионыг хэрхэн үүсгэх аргыг манай бясалгал боловсруулсан байна. За тэгээд их тесрэлтийг давах долгион бол 10-43 зэрэгт тоогоор ярих юм бол төгс гэгэрлийн тогтворцсон өндөр давтамж бол 1 секундэд 1-ийн ард 64 тэг тавьсан тоотой тийм өндөр давтамж байх нь шүү дээ, тийм ээ. Тэр давтамжийг ялгаруулж чадсан тохиолдолд бол хүнд төгс гэгэрдэг гэдгийг бол одоо бид нар олж тогтоосон байгаа. Өмнөх үеийнхээ одоо төгс гэгэрсэн олон хүмүүс байгаа шүү дээ хүн төрөлхтний түүхэнд. Өнөөдөр ч гэсэндээ хүмүүс төгс гэгэрсээр л байгаа. Ирээдүйд ч төгс гэгэрх болно. Тэгэхээр энэ төгс гэгэрлийг л одоо бид нар бол одоо гаргаж ирсэн. Гэхдээ хүмүүс хүн төрөлхтөнд бол хоёр санал тавина. За давтамжаа бол одоо төгс гэгэрлийн хэмжээнд эзэмшвэл одоо нирван хутаг буюу амар амгалан болж болно. Түүнийг хүсэхгүй байж болно шүү дээ, тийм ээ. Сайхан амьдарч байна. Би амьдралаараа ямаар гэсэн хүмүүс байдаг. Гэтэл энгийн хүмүүст зориулсан аюулгүй зөв амьдрал одоо байглаас ирэх аюулыг хэрхэн шалгарлыг даван гарах вэ гэдэг бас өндөр давтамжийг бас санал болгож байгаа. Тэгэхээр хоёр төвчнийг санал болгож байна шүү дээ, тийм ээ. Хэрхэн зөв амьдарч аюулгүй сайхан одоо өөрийнхөө амьдарч байгаа амьдралыг аюулгүй сайхан байлгаж хадгалж чадах вэ гэдэг амьдралын нэг хэсэг байна. Нөгөө хэсэг нь болохоор бол төгс гэгэрлийн давтамжийн хэсэг байна. Тэгэхээр хүм төрөлхтөнд хоёр сонголт ирж байна гэсэн үг л дээ. Энэ яран дээр асуумаар байна л та. Бурхны шишин буюу буддаа хэлсэн байдаг шүү дээ. Одоо би бол одоо сургаалаа хоёр хуваая тий. Их хөлгөн ба баг хөлгөнгээ хуваацсан байгаа тий. Яг л одоо тэрнтэй адилхан санагдаж байна л та таны бас хүн төрөлхтөнд тавьж байгаа энэ саналтаа. Тэгэхээр таны яг одоо энэ бусдад ингээд дэлгэрүүлэхийг хүсэж байгаа энэ бясалгалыг Монгол оронд одоо хэдэн хүн хийж гин. Та бол хүн төрөлхтөнд би барьж байгаа бэлэг гэж хэлж байна шүү дээ. Зөвхөн Монгол орондоо биш дэлхийд гэж байна. Тэгэхээр яг одоо Монгол орны төвшөнд ярих юм бол хэдэн хүн тантай адилхан бясалгалыг хийж байна. Мөн дээрээс нэг зүйл асуухад та яг өөрөө төгс гэгэрсэн болов. За сүүлээс нэхлээд хариулъя. За би болохоор бол Майдар бурхны үүргийг одоо өөртөө хүлээж байгаа, өөрийнхөө сайн дураар хүлээж байгаа, хинч надад тулгаагүй. Гэхдээ би өөрийнхөө дотоод мэдрэмжээс ягаад гэвэл хүн төрөлхтний сайн сайхны төлөө явж байгаа хүн болгон будтай байдаг. Жишээлбэл сайхан хоол хийгээд явдаг, сэтгэлээсээ хийгээд явдаг тогоочигч гэсэн бид нар будтай гэж харж болно. Эмч нарыг буддаа нар гэж харж болно. Жолооч нарыг буддаа нар гэж харж болно. Тэгэхээр бол би тэр олон Монголын буддаа нарын нэг гэж өөрийгөө боддог. Бүгд хүн төрөлхтний сайн сайхны төлөө гэж бодож л байвал сэтгэл нь буддаа болчихдог байна шүү дээ. Тэгэхээр бол би өөрийгөө бол төгс гэгэрсэн гэдэгт бол итгэлтэй байдаг. Тэр олон Монголынхаа буддаа нарын нэг гэж үздэг. Хүн төрөлхтний түүхэнд байсан буддаа нарын нэг гэж үздэг. За тэгээд миний гаргаж байгаа энэ бол дэлхийн цорын ганц юм шүү дээ, тийм ээ. Хинч гаргаж амжаагүй байна одоо. Гэхдээ жоохон л удах юм бол бусад орныхан гаргах ч нэг байсан. Одоо том институтууд ажиллаж шүү дээ. Асар хүчтэй хүчрхэг институт. Гэхдээ үүнтэй одоо бид нар өрсөлдөж байна, тийм ээ. За миний бяцлагыг болохоор бол Монголд маш олон хүн хийдэг. Манай шавнар хийж байгаа. За би шавнарынхаа тоог бол гаргаж чадаагүй. Бүх шавнар нод дээр ирээд ерөнхий бяцлаглаа аваад тэгээ явдаг. Манай бяцлагч нь бол заавал нүдэ анаа суугаад байдаг бяцлал биш. Ярьж сууж явахдаа давтамжаа дотооддоо боловсруулж байдаг. Хүн бол жишээлбэл хүн нэг хоёр зүйлийг нэг дор хийж чаддаг шүү дээ, тийм ээ. Жишээлбэл ажил хийнгээ өчигдөр үзсэн киногоо бодож чаддаг, тийм ээ. Ажил хийнгээ хайртай хүнээ бодож чаддаг. Хамгийн зөв одоо бяцлал болохоор бол ажил хийнгээ өндөр давтамжаар өөрийгөө болон эргэн тойрноо хамгаалж чаддаг. Энэ төсөөллийн өндөр давтамжийн бяцлаглыг хийчих юм бол одоо хэлбэр байдаг байна шүү дээ. За зөвхөн одоо манай маркетингийн том баг одоо ингээд бүрдэж эхэлж байгаа. За ингээд шин шашнаа сурчлах, шин бяцлаглаа сурчлах одоо энэ маркетингийн том багийг бол одоо Монгол гэсэн нэрийн доор одоо дэлхийд дээр явуулах одоо бодолтой байна гэх юм. За хоёрдугаарт бол одоо зөвхөн хүн төрөлхтөн одоо гэхгүй одоо 6 зүйл хамаг амтан гэж байдаг шүү дээ, тийм ээ. Тэр дундаа бол одоо Монголыг бол түүхэнд ирсэн Рерих гэдэг Оросын эрдэмтэн. За Шведийн одоо Осиндовский гэдэг эрдэмтэд болохоор бол дуу алдсан байдаг. Монгол зөвхөн хүн амьдардаг юм байна.
Монголд бол бурхад амьдардаг юм байна, тэнгэрүүд амьдардаг юм байна, лус савдгууд амьдардаг юм байна, чөтгөр шулуумсууд амьдардаг юм байна гэж ном хүртэл гаргасан байгаа шүү дээ, тийм ээ. Хүн, бурхад, араатан гэдэг ном байдаг шүү дээ, тийм ээ. Энэ юуг өгүүлж байна вэ гэхээр Монгол улс бол ариун баялаг одоо улс юм аа. Одоо тийм эрхэмдэд одоо гадаадаар болохоор бол Aspired буюу одоо дээд түвшнийхэн амьдардаг. Тийм газар байна гэдгийг бол тогтоосон бүр одоо шүтсэн байдаг. Тийм учраас би монголчуудтай хандхаас гадна бас уул ус лус савдагтай бас энэ өөрийнхөө ололтуудыг бол түгээж явдаг. За жишээлбэл одоо энэ жил зам би одоо Монгол улсынхаа том уулуудаар очлоо. Тэгээд дотоод одоо бяцлагч хүн бол дотороо одоо уулзж байгаа ямар нэгэн амьтан хий биетэйч вэ, пицэг биетэйч вэ тэр мэдрэмжийг аваад сурцсан байдаг. Тэгээд ингээ харж яхад бол тэнгэрүүд бол хаана л очсноо тэнгэрүүд бол одоо бороо оруулж ухтаад тэгээд миний шав болж байгаа нь мэдрэгддэг л дээ. Ягаад гэвэл би сайндаа биш, миний дотоодоос гарч байгаа тэр өндөр давтамж тэнгэрийн төрлийнхнийг давцсан байгаа байхгүй юу? Тэнгэр төрлийг давцсан. За лусууд бол бүгдээрээ бол одоо их сайхан хүлээж авдаг. За зарим нь бол шав ордог. Бүр төрийн тахилгатай уул хүртэл нодод одоо шав орж ирсэн л та. Жишээлбэл одоо энэ жил одоо том хайрхнуудыг тахилаа шүү дээ, тийм ээ. Тэгээд тахилгын дараа явж очиход бол одоо тахилга дээр болохоор манай ерөнхийлөгч маань бол одоо мөргөх гэж очдөг шүү дээ, тийм ээ. Би тэгээд бас л тэр сайхан уул савдгууд хайрхнуудынхаа ивэл дорыг гэд мөргөх гээд очиход өөдөөс харин хадаг барьж ухтаад шав орж байгаа нь мэдрэгдэжсэн. Тийм учраас би өөртөө маш их ихтгэлтэй болж ирсэн л дээ. За Монгол орныхоо одоо хүнэн төдийг одоо тэнгэр лус уул савдагтайгаа одоо ингээд шав орж байгаа юм чинь бол ирээдүйд бол дэлхийд дахин бол одоо миний номыг хүлээн зөвшөөрөх юм байна гэж. За манай бяцлагд ягаад оршихуун тантараа гэсэн болохоор бол дэлхийгээс хальсан одоо өндөр бяцлагыг бол хийдэг. За хүний бие өндөр давтамжинд орохоор одоо хүний махан биеийн мэдрэмж задраад мэдрэгдэхэ болж эхэлдэг. Тэгээд ингээд давтамжиндаа мэдрэмжээ шингээгээд орхичхоор энэ сансар огтор руу гараа авчдаг. Ингээд наар сар од гаригсуудыг одоо ингээд өөрийнхөө давтамжаар бүрхээд авчдаг л да. Ер нь бол 2500 жилийн өмнө бурхан багш яг энэ бяцлагыг хийж гэгээрээд тэгээд өндөр давтамжинд одоо байгаа хаасайгүй оршигч гэдэг. Тэгэхээр өндөр давтамжийнхаа ачаар бид нар бурхан багш шиг хаасайгүй оршигчийн хутгийг олдог л доо. Ингээд бол зөвхөн энэ дэлхийн шашин биш болж хувирж байгаа бол бас мэдэрдэг л дээ. Ягаад гэвэл өөр гариг дээр ч эзэн савдаг бай. За манай бяцлагчид болохоор бол одоо тойроод 9 гариг. За тэгээд наар сар одууд бүр галактик руугаа хүртэл одоо аялдаг л да манай бяцлагчид одоо тийм төвдөр бол энэ итгэхээр болохоор бол одоо нөгөө сүнсээ аялуулах сүнсний аялал гэдэг бяцлал гэдэг. Тэгэхэд бол одоо бүхэл бүтэн галактик за хөрш галактикуудаа бол бид нар элбэг эзэмссэн байгаа нь бол мэдрэгддэг. Бурхан багш бол өөрөө бас яг энэ бяцлалыг хийгээд одоо галактик руу гардаг байсан. Тэгээд галактикаа бол тэр үед бол нөгөө одон орны хиллэг муу байсан учраас сүмбэр уул гэж нэрлсэн. Тэгээд одоо гадаадын эрдэмтэд сүмбэр уул гэдгийг бол доогддог л да бурхан багшийг. Танаа бурхан багшийг чи хийсэн сүмбэр уул хаана байна? Тэгэнгүүт манай шашны одоо тэргүүнүүд маань бол ичээд энэ бол одоо хийсвэр зүйл юм а гэж тайлбардаг. Гэтэл бурхан багшийн хийжсэн бяцлагыг ойлгоогүй учраас хийсвэр зүйл гэж ойлгож байна. Гадаадынхан ч тэр манай шашны одоо тэргүүнүүч тэр одоо сүмбэр уулыг олдгүй байсан бол бид нар бяцлаглаараа ингээд дээшээгээ өндөр давтамжинд ороод явахд бол эхлээд нарны системээс гарна. Тэгээ галактик руу ороод ирэхэд бол галактикийн цөм бол сүмбэр уул болж харагддаг л да. Ер нь бол манай галактик бол 300 тэрбум одтой. Тийм аврах том галактик байгаа. 300 тэрбум од гэдэг бол одныхон тоо дэлхий дээр хүний тооноос хэдэн зуун дахин их гэсэн үг шүү дээ. Манай дэлхий дээр өнөөдөр 10 тэрбум хүн байна. Тэгтэл галактикт 300 тэрбум од байна. Тэгэхээр бол хүний тооноос илүү их одтой байх нь шүү дээ, тийм ээ. Тэгэд 200 тэрбум од нь галактикаа цөмөд харагдчихэдэг. Тэр 200 тэрбум одыг бол бурхан багш юу гэж харсан бөгөөд алсаас хараад тэр үед бол дуран аваад бурхан багшд байгаагүй. Сүнсээр аялахаас өөр баггүйсэн шүү дээ, тийм ээ. Ингэж аялж байгаад бол бурхан багш бол галактикийг бол сүмбэр уул гэж нэрлсэн.
За тэр нь бол ном судар дээр нь байдаг та. За тэгэхээр таны орд бол 2 ном байна л та тий. Энэ номыг та бичсэн үү? Яг хизээ гарав? Юуны тухай гардаг номууд вэ? Энэ талаар ярилцъя. За энэ бол одоо миний гаргасан одоо 2 ном. За цаашдаа бол одоо олон ном гарах төлөвлөгөөтэй байгаа, олон CD гарах төлөвлөгөөтэй байгаа. За анхны 2 ном бол одоо энэ үржин орны илгэрт оршихуун тантраа гэдэг. Энэ болохоор бол энэ дэлхийд одоо энэ манай энэ бяцлал төрөх одоо шалтгаан нь юу вэ? Багш нар маань хэн бэ гэдгийг ерөөхдөө тайлбарласан ном байгаа. Энэ болохоор бол ерөөхдөө хүн төрөлхтөнд одоо өөрийнхөө барьж байгаа энэ бяцлаглынхаа бэлгийг ном хэлбэрээр гаргаж хүн төрөлхтөнд барих бэлэг гэдэг нэрээр гаргасан байгаа. За энэ болохоор бол ямар ч байсан ерөөхдөө ойлголтыг өгөх байх гэж бодож байна. За энэ номнууд бол Интер ном, Гандангийн уртын номон соёл гэдэг дэлгүүрүүдээр зарагдчихл байгаа л да. За тэгэхээр таны яг хувь хүн талаас би ярмаар санагдлаа л та тий. Яаж ингэж өөрийгөө нээх болов? Хэдэн оноос ер нь бяцлал бүтээл гэдэг зүйлд одоо амьдралаа зориулсан бэ? Таныг харахад бол би бүх амьдралаа энэ зүйл рүү зориулсан юм шиг надад санагдаж байна. Тэгээд нэгдүгээр асуулт нь бол энэ, хоёрдугаар асуулт нь юу вэ гэхээр уул ус надад шав ордгоо гэдэг чинь тий. Энэ бол яг энгийн бид нэр одоо ингэ сонсоход бол бас шууд ойлгомжтой зүйл биш л дээ. Яаж уул ус шав орох юм бэ? Юу ярьж байна гэд магадгүй хүмүүс гайхаж, сонирхож магадгүй энэ талаар ярилцвал. За. Би бол өөрөө цахилгааны инженер мэргэжилтэй. За миний өмнөх амьдрал бол өөрийнхөө одоо энэ хийх бүтээх зүйлд бэлтгэл үе шатууд байсан. Одоо 10 он хүртэл. За би одоо шинжлэх ухаан одоо ухаанчаар одоо явсан байна шүү дээ, тийм ээ. За цахилгааны инженер боллоо. За тэгээд сургуульд үдсэн харснаа дотроо бяцлаглаа. Одоо юу хүн төрөлхтөн ямар ололтонд хүрснийг харлаа. Тэгээд хуучныхаа уламжлал, тийм ээ, бурхан багшийн уламжлал. За тэгээд Иесус Христ гэх мэт одоо бүх шашнуудын одоо ололтуудыг судаллаа. Тэгээд хүн төрөлхтний 50000 жил цуглуулсан энэ бүх зүйлийг уншиж мэдэрлээ. Тэгээд 10 оноос эхлээд за одоо ингээд энэ бүгдийг нэгтгэе гэж энэ дээр ажиллаж эхэлсэн байгаа. Ер нь 10 оноос бяцлагж эхэлсэн л дээ. Тийм байдаг. За лус авдгийн тухайд болохоор бол одоо монголчууд бол маш их мэдрэмжтэй. За айл болгонд бөө байна. Бөө болгон юутай харьцаж байгаа? Лустай харьцаж байгаа, тэнгэртэй харьцаж байгаа. Тэгэхээр бол энэ мэдрэмж бол одоо тийм сонирхоод байх зүйл биш болсон байна. Бяцлагч хүний хувьд бол бүр сонирхоод байх зүйл биш. За өндөр давтамжаа гаргаад ирэхээр бидрээс гарч байгаа маш хүчтэй өндөр давтамж бол гэрэл болоод тэгээд одоо энгийн бяцлагчийг тоороод бол хэдэн 10 км-т бол одоо тийм өндөр давтамжийн шаралт явагдаж байдаг. Шарлага. Яг л одоо электропорез шиг шарж идэх нь шүү дээ, тийм ээ. Тэгээд хэрвээ ингээд ямар нэгэн тэнгэртэй хүн одоо ингээд тааралдаад тэгээд хин нь ерөөхдөө яг юуны зарчим дээр явагдана л да, өрсөлдөөний зарчим дээр хин илүү нь хиндээ шав орно гэдэг зарчим дээр явж байгаа шиг санагддаг байхгүй. Ингээд тэнгэрүүдтэй ингээд уулзахдаа бол тусгай дасгал бэлтгэл хийчихсэн бяцлагчийн дотоод давтамж одоо тэнгэрүүдийг дарангуулах, давмгаалах шинж чанарыг өөрөөсөө ялгаруулж яддаг. Ингээд тэнгэрүүд маань болохоор бол бидний долгионд цохигдоод шав орж эхэлдэг байна шүү дээ. Энгийн хүн болохоор бол энийг бол бүр тэнгэр байдгийг зарим хүмүүс мэдчихгүй, ойлгохгүй, бүр зарим нь тэнгэрүүдээ шүтчихсэн, лусуудыг шүтцсэн байдаг учраас бол тэдгэрийг агуу юм гэж бодоод байдаг. Үнэн дээр болохоор бол 6 зүйл хамаг амьтныг бол бяцлагч хүн бол өөрийнхөө хүүхчиг хайрлаж явах хэрэгтэй. Хүүхчиг хайрлаж явахын тулд тэднийг үлгэрлэн дуурайлах, өөрөөрөө үлгэрлэн дуурайлах хэрэгтэй байна шүү дээ. Өөрөөрөө програмчилж чаддаг. За тэгэхээр бол бяцлагч одоо манай энэ оршихуун тантрын бяцлаглыг хийж байгаа хүнээс бол маш хүчтэй өндөр давтамж гарна. Тэр нь бол одоо бодисатва буюу хамаг амьтныг хайрлах сэтгэл байна. Тэгээ хайрлах сэтгэлээр хамаг амьтныг одоо яах нь шүү дээ. Өөрөөр үлгэрлэн дуурайлж өөртөө одоо нэгтгэж гэж явах нь шүү дээ, тийм ээ. За тэгэхээр бодтой хэлсэн байдаг шүү дээ. Миний дараагийн 900 бол майдрын 900 ирэх болно. Тэгэд Монгол улсад маань сүүлийн жилүүдэд бас майдрын эргэх ёслолууд энэ тэнд маш их болж байна. Энэ маань ямар холбоотой вэ? Та бас түрүүн ярианд бас би бол өөрийгөө майдр бурхны үүргийг гүйцэтгэхээр ирсэн гэж ойлгодгоо гэж ярьсан. Энэ талаараа ярилцвал. За
Бурхан багш бол одоо шавнартай бол 500 жилээр миний шашинд ороотно гэж дорж зодов сударт байдаг. За сувадыг гэж шавн бол одоо уйлдаг л да. За би маш их азтай байна. Танаас ийм одоо дээдийн ном сонсоод ингээд гэгэрх замд орчлоо. Дараагийн хүмүүс яах вэ гэдээ уйлсан чинь бурхан багш хэлдэг л да. Угаасаа ямар ч одоо шашин 500 жилийн настай л байдаг. Ягаад гэвэл хүний ажил амьдрал өөрчлөгддөг. Барьж байгаа техник өөрчлөгддөг тийм ээ. Тэгэхээр 500 жилийн хугацаатай энэ төгс гэгэрлийн номыг сэргээх болно. Тэгээд шавнартай даал гэсэн байдаг. За эхлээд одоо ихэнчүүдийн тийм. За суваад чи эхний 500 жил. Одоо дараагийн 500 жилийг чи да. Ингээд дараа нь манчер, дараа нь жанраас гэдэг. Энэ нэр нь бол жанрасгийн даалттай нэр байхгүй юу? Одоо 2012 онд шинэ нэрэнд орлоо гэдэг шиг тийм ээ. Энэ чинь бол 2500 жилийн өмнөх бурхан багшаас тоолоход бол 5 дахь 500 жил буюу Майдрийн одоо хэлж ирсэн байгаа. Тэгээ Майдр бурхан чинь өөрөө хаасаагүй оршигчийн хутгийг олсон учраас хэний ч төрлөө шилжиж чөлөөтэй шилжиж чаддаг. Жишээлбэл энэ дэлхий дээр хичнээн Майдр ирж төрж болно гэсэн. Энэ булаацалдах юм байхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрний нэг дүрийг л өөртөө одоо сэрэж чадсанараа бол энэ үүргийг нь гүйцэтгэж яах гэж хэлж байгаа юм л да. Тэгэхээр сүнсний энэ дээрээс ярихад бол хүний сүнс гэдэг бол маш их сонирхолтой зүйл байдаг л да. За сүнсний хамгийн дээд хэлбэр бол төгс гэгэрэл буюу хаасаагүй оршигч болж задрах байдаг. Эсвэл хаасаагүй оршигч болж задраагүй байсан ч гэсэндээ хүм хураасан буйнаараа бас задардаг. Жишээлбэл одоо асар их буянтай хүм тэнгэр болж төрнө. Эргээд хүн болж төрийгөө л нэг ихэн хөвлий түүнийг буйны даадаг. Тийм ээж олддог байна л да. Тэгэхээр бол дэлхий дээр буцаж төрмөр байгаа гигантнууд бол яадаг вэ гэхээр бол өөрийгөө 1100 хүртэл одоо хуваагдаж ордог байна л да. Ингийн хүмүүс одоо олонд одоо танигдаагүй гигантэн биш мөртлөө маш их буянтай хүмүүс үүсэж тийм ээ. Тэдгээрийн сүнс бас 2 хуваагдаж төрдөг. Ягаад гэвэл нэг ихийн хөвлөд ороход тухайн ээжийн үүлийн үр тэр агуулх буйныг дааж төрүүлэх хэмжээнд хүрээгүй бол яах вэ? Одоо тийм ээж олдох бол хуваагддаг байхгүй юу? Түүнтэй нэгэн адил одоо Майдр бурхан маань бол маш өндөр задралд орсон байгаа. Майдр бурханыг маш олон хүн эзэмсэж болно. Бусад буддаа нарыг ч гэсэндээ олон хүмүүс эзэмшээл явж байдаг. Жишээлбэл би өөрийгөө бол янз бүрийн буддаа гэсэн мөртлөө энэ тэнд нөгөө хүмүүс нь бас яг тийм буддаа гэж явж байдаг. Нэг хүний маш олон дүрийг мэддэг л дээ. Уулзчихсан л да. Бүгдээрээ тэгтээ ойлгоогүйсээ болоод булаацалтаад байдаг. Ерөөсөө тэр үүргийг булаацалдах хэрэггүй. Энэ бол тухайн одоо буддагийн дүр гэдэг чинь бол одоо албан тушаал маягийн болчихлоо шүү дээ тийм ээ. Жишээлбэл сумын засаг дарга гэхэд Монгол улсад хэдэн сумын засаг дарга байна? 300 гаруй сумын засаг дарга байна шүү дээ тийм ээ. Түүнтэй л ялгаа байхгүй үүрэг гэдэг бол юу байх нь? Албан тушаал шүүх юм болчихсон орчин үед бол. Уучин бол ганцаараа ирдэг байсан бурхтууд бол одоо бол олуулаа асгарж ирдэг болсон байна шүү дээ тийм ээ. За тэгэхээр энэ бясалгалыг хэдийн хугацаанд хийвэл би үр дүн мэдрэх вэ? Танд ер нь хамгийн том мэдрэгцэн үр дүнгээсээ бас хуваалцвал. За манай зарим бясалгагчид болохоор бол нэг сарын дотор үр дүнд хүрдэг. Өмнөх өгөгдөл сайтай хүнээсээ шалтгаална шүү дээ. Тийм ээ. За 3-4 жил яваад амжилтанд хүрэхгүй байх хүн байна. Тийм ээ. Ягаад гэвэл тэр хүний сүнсний өгөгдөл одоо тийм тохирох хэмжээнд хүрээгүй байсан байна. Зарим нь болохоор бол 7 хоногийн дотор түүхэнд бол одоо өөртөө ирдсэн, өөрийнхөө бясалгалд ирдсэн тийм багш нар байдаг байсан л да. Жишээлбэл одоо энэ итгэхд зарим багш нар түүхэнд бол гарахтаа бол тэрийг сонсоод бол их баяр хөөртэй сонсдог байсан л да би. За миний энэ бясалгалыг өдөр сонссон хүн тэр өдөртөө гэгэрнэ. Шүн сонссон хүн тэр шөндөө гэгэрнэ гэдэг тийм бардан багш нар үуч байсан тийм ээ. За өнөөдрийн хувьд болохоор бол миний хувьд болохоор бол тэгдгүмаа гэхэд ямар ч байсан хэрвээ тухайн хүний өгөгдөл байвал нэг өдрийн дотор ч амжилт гарах болцоотой. За
манай бяцлагчид бас ингээд зарим ингээд цусаа шинжилгээнд өгөөд багш дээр нод дээр ирж хэлдэг л дээ. Багш ямар сони юм бэ? Ингээд цусаа шинжилгээнд одоо эсийн тоолуулах гэдэг өгсөн чинь нөгөө лаборант нь та бяцлагч уу гэгэнт нүгээд байна. Ингээд яасан гэдгсэн чинь энгийн хүний одоо цусны улаан цагаан эсүүд ч одоо юм хатгаа юмуд ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхэд тал тийшээгээ таних ингээд гэрэл гарчихсан байна гэдэг. Тэр явж нөгөө л одоо сүнсний өндөр давтамж бие махбод руугаа эд эсрүүгээ шингээд бүр цусандаа хүртэл шингэсэн байна шүү дээ, тийм ээ. Тийм байдаг. За ерөөдөө бол дээр үед бяцлагчид болохоор бол заслыг бол ерөөдөө асар хүнд заслуудыг бол өөрийнхөө нэг жохон цусаа ханаад ингэчихэд засагдчихдаг гэсэн. Жишээлбэл одоо хорлогч итгээд одоо хүний цусан дуртай хорлогч итгээд дэрийг бол яадаг гэсэн байна. Өөрийнхөө цусыг бол одоо гэрэл гэгээтэй байгааг мэдрээд тэгээд жохон ханжаагаад амруу нэг хөчдөг гэсэн шүү дээ. За чи хүний цусанд дурлаад байгаа бол энийг уугаад нэг ёсоор бол цул гэрлийн хор өгчөж шүү дээ тэр амтнд. Ингээд тэр бяцлагчийн цусыг амссан хий бит яадаг байна. Дотроосоо задралд ороод ягаад гэвэл тэр бяцлагчийн нэг идэгснээс амсцсан. Тийм учраас задралд ороод шууд төгс гэрэлд орчдөг. Тийм өдрийн тохиолдлууд байдаг гэсэн байна л да. За тэгэхээр оршихуй тантра төрийн бас байгууллагатай бас очиж уулзъя. Бяцлал одоо бүтээлийг сонирхё гэх юм бол яг хаана очиж уулзах уу? Мэдээж хэрэг бас нэг холбогдох хүмүүсийг бас хэлж өгөх болоо гэж бодож байна. За оршихуй тантра төрийн бяцлал нь одоохондоо бол төмөр замын вариатай гэдэг хуучнаар вариатай чуулгын байр нь 413 тооцод байрлаж байгаа. За тэгээд хинч ирсэн гэсэн найрсгаар хүлээж авна. За тэгээд бид нартай хамтран ажиллах хүмүүс байж болно, суралцах хүмүүс байж болно. Энэ болгонтой бол хамтран ажиллахдаа баяртай байх болно гэж хэлээ. За бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. Тэгээд сүүлийн хормыг бас танд үлдээж байна. За ингээд миний Монголын ард түмэн дэлхийн оюун санаагаар хошуурчлагч ард түмэн болох болтугай. За дагаад эдийн засаг капитал нь хөгжих болтугай. Бүх талаараа тэгш сайхан амгалан улс орон болох болтугай. Ер нь дэлхийд даяараа Монголыг бол одоо оюун санааны төв болно гэд эртээ зарласан шүү дээ, тийм ээ. Жишээлбэл далайн агш зарласан. За одоо энэ итгэхийн тэр одоо бяцлагч гэгээдүүд бол Монголд ирэх их дуртай байдаг. Оросууд ирэх дуртай байдаг. За тэгэхээр бол энэ одоо тэдгээр тэр бүх одоо бусад улс орнуудын тэр төгсгөлсэн бяцлагч нарын одоо итгэлийг биелүүлж одоо оюун санааны төв болцгоё гэж хэлэхээр байна. За баярлалаа. Энэ сайхан үйлсэнд бас улам дэлгэрч байх болтугай. Таны бодсон сансаа хэрэг бүхэн үргэлжид биелэх болтугай гэж ерөөл тавьмаар байна. Тэгээд бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа танд. За баярлалаа. Ийм сайхан үлзий гэдэг нэртэй телевизээр анх одоо ингэж мэдээгээ хүргэж байгаа да. Их зам маань үлзийтэй байх хаа гэж баярлж байна. Баярлалаа. За баярлалаа. За энэ хөглөө нэвтрүүлэгтээ хамтдаа байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр өнөөдөр энэ хөглөө нэвтрүүлгийн манай зочноор оршихуйн тантра төрийн бас байгууллагын тэргүүн Дорж Готовгоо оролцлоо. Тэгэхээр дараагийн энэ хөглөөгөр уулзтлаа. Баяртай үзэгчтэй.